Амьдралын минь утга учир. Амьсгалах агаар үндэс минь. Чамдаа би хайргүй байх нь аргагүй. Чамгүйгээр би яаж амьдрах юм бэ? Утга учир минь ээ. Хөш. Утга учир. Хөш. Сэрэж чи. Чи одоо яагаад байгаа? Юу амьдрал амьдрал юу хайр дурлал яриад байгаа? Би юу? Чи чамаас урах юм бэ чи? Юу хайр баяр яриад байгаа юм чи? Бити хүнд оромжлоод байгаа зүгээр. Би наадах чи олно заа юу. Тэгрээ тэгрээ. Яг л маргааш надтай цуг очиж хараараа мэдөө. Чи бүр дагуулад очих уу те? За за за. Харна заа юу. Харж л таараа шч. Тэг унтаад өгч байгаа юм бах та. Өө бүр төгөл дотор болцдсон байх л та тий. Хаана тэр хүүхэн чи? Оо, энэ байна. Юу энэ вэ? Чи мод байна шүү дээ. Хаана тэр хүүхэн? Юу яриад байгаа бэ чи? Энэ мод чинь бидний амьсгал агаар амьдралын үндэс болчоод байна. Энэ модыг чинь хоёулаа гэрэлснийхээ 10 жилийн ойд зориулж тарьсан мод маань энэ байна. Тийм үү хайраа. Чи тэр модны тухай яриад ирсэн юм уу? Хөөрхөн юм бэ хэлэхгүй яасан юм бэ? Энэ модны буян хоёулаа өдий зэрэгтэй сайн сайхан яваач юм билүү? Хэн мэддгийг? Тийм биш таана. Нэг мод тарих чинь нэг насны буян гэдэг тийм ээ? Энэ ч гэсэн хоёулаа хүүхдүүдийнхаа тоогоор мод тарина ойлгосноо? Ойлголоо. Тийм учраас би өнөөрөө дахиад мод зүгдлэнэ. За тэгээ тэг зүүдэл зүүдэл. Систем мундаг штэ миний хань. Тэр бум мод үндэсний хөдөлгөөн. Байгалаа бүтээн.